бүхэнд арай амар амгалан гялтахъя. Чохлыг шударгаар шуурх оргин урайтай оргилцаг мэдээллийн хөтөлбөр за 21 цагийн мэдээг өргөхөд бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөртөө анхаарал хандуулна. Өвөл өнд ороогүй зүв бусаар хоргоцсон малын сэг зэмийг ариутхан устгалд оруулах нь элдв нингийн халдвараар өвчлөх өвчнөөс урьдчилан сэргийлдэг. За тэгвэл Орхон аймагт өвөлжилт хүндэрсний улмаас зүв бусаар хоргоцсон мал 2032-т хүрээд байна. За харин хөдөө аж ахуйн газар, хот охижуулах газар, Баян өндөр сум хотын захирагчийн албанаас за хаврын бэлтгэл ажлын хүрээнд 300 малын сэг зэмийг ариутхан устгалд оруулад байна. За цаашид цас хайлах бүрд энэ тоо нэмэгдэх хандлагатай байна. За учир нь малчид өгсөн малаа жалга, за мөн үерийн далган хөдөө зам дагуу хайсан нь цасанд хучигдсан байдалтай байгаа юм аа. Орхон аймагт энэ жилийн хувьд зун гантай өвлөн цас их орсны улмаас өвлжилт хүндэрч малчид зотруу байлаа. За 2018 он гарсаар Орхон аймагт ихний 2 сарын байдлаар 2032 мал зөө бусаар хорогдож, за мал онд оролт 98.34% байна. За энэ нь өмнөх оны мөн үеэс 0.5 пунктээр бага, за малын хорогдол 29.9%-аар их үзүүлэлт юм а. За сумаар навч үзэл Баян өндөр суманд 1146 том мал, Жарлант суманд 886 том мал хорогдсон байна. За зөө бусаар хорогдсон том малын 3.1% нь адуу, 21.1% нь ямаа, 28.7% нь хонь, 40.1% нь үхэр байгаа юм а. За харин малчид хорогдсон малаа ил задгаа гуужаалга хөдөөхээр ихээр хайжээ. Тиймээс цас хайлж буй энэ цаг үед элдв халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор өгсөн малын сэг зэмийг ариутхан устгалд оруулж байна. За өнөөдрийн байдлаар 300 гаруй малын сэг зэмийг ариутхан устгасан бол цаашид цас хайлах тусам энэ тоо нэмэгдэх хандлагатай байгаа юм. За харин Шүлхий Булган аймагт гарсантай холбоотойгоор хөл хорой тогтоогдож, за дахин сэг зэм хөдөө зам дагуу хайх нь буурч байна гэж за Баян өндөр сумын засаг дарга ярьлаа. Тэгэд өвөл нэлээд олон мал хорогдсон. Манай Баян өндөр сумын хэмжээнд ихэд 1300 орчим мал бол өнөөдрийн байдлаар хорогдсон байгаа. Энэ 1300 хорогдсон малууд ер нь ариутгал халдваржуулалт хийж, энийг хөл дөрмийн хүрээнд нь ариутгал хийх ажлууд хийгдэж байгаа. Харамсалтай нь иргэд маань бас бидэнд мэрэгжлийн байгууллагуудад холбогдож арга зүй зөвлөгөө авч энийгээ устгал хийхгүй болгоо явах замдаа мөн одоо үерийн сууг шүүдүүнд хайсан байгаа учраас хот огчлуулах газар мөн хөдөө жихэн газрын малын эмчийн заавар зөвлөгөөндөр энэ ариутгал халдваржуулалтыг хийж одоо манай ахны хилдгэр хогийн цэгдэр бол нэлээд том хогийн нүх ухаж тэнд нь бол 4 метрийн гүн нүх байгаа. Тэр нүхэнд бол яг ариутгал хийлгэж устгалын ажлыг бол хийж хэрэгжүүлж байна. За 300 гаруй малын сэгийг бол яг устгалд хийчихэд байгаа. А одоо мөн одоо манай юунд бол бас нэлээд олон малууд бас мэрсэр бол байгаа. Энэ шар усны өрөөс урсан сэргийлэх ажлын хүрээнд сая 400 км орчим үерийн сууг шууд уу гарц гармын гаргах, ус урсах боломжийг өртөөж, дээрэс нь тэнд байгаа малуудыг одоо авч ариутгах чинь. Тэгэхээр өдөр тоо бол нэмэгдээд байгаа. Тэгээд мөн аймгийн хэмжээнд 2017 оны жилийн эцэс 881 малчин өрхөд 122.3 мянган толгой мал тоологдсон. За өмнөх жилийнхээс малын тоо 8.8%-аар буурч малчин өрхтал мал бүхий өрх 87 өрхөөр нэмэгцэн. За малын төрлөөр навч үзвэл Орхон аймагт адуу 12.2 мянга, үхэр 21.9 мянга, хонь 47.6 мянга, ямаа 40.4 мянга байна. За үүнээс энэ жил 56.7 мянган толгой их мал төлөхөөс эхнийх нь 3-р сарын 25-наас төлөлнө. За энэ сард олон жилийн дунджаас ахуй цас орох төлөвтэй байгаа тул за хаваржилт хүндрэх эрсдэл бий болоод байгаа юм а. За тиймээс улсын аюулгүй нөөцөөс олгсон өвс тэжээлийг малчтад олгоод дуусаад байна. За гэсэн ч төл хүлээж авах үеэр малчтад өвс тэжээл нь шаардлагатай хэвээр байгаа юм. Энэ жил бол аймгийн хэмжээнд 56.7 мянган их мал төлөх ёстой. Үүнээс бол 4.3 мянга, а үүний 9.5 мянга, хонь 22.7 мянга, а энэ юм бол 20.1 мянган их мал төлнө. Ерөнхийдөө бол надны бол 10 цаг хатуу байсан учраас ер нь 10 сарын сүүлээр бий төлөх шоу цохноо бол ерөнхийдөө тавьсан байгаа. Тийм учраас 3 сарын 25-наас хойш мал төлөх одоо мал төлөлтийн ажил бол ерөнхийдөө эхэлж байгаа. Улсын онцгой комисс бас асуудал аймгийн хэмжээнд тавьж, улсын онцгой комиссаас бас 500 гаруй тонн
одоо үстэжилийг олгосон. Энийг өнөөдрийн байдлаар бол ерөнхийдөө олгосон үстэжил бүрэн олоод дуусч байна. Цаашид бол бид нар бол одоо ажих юм асуудлыг тавьж байгаа. Хамарчлалт нэлээд хэнт байна. Зэньхүү Орхон аймаг хаврын бэлтгэл ажлын хүрээнд малын сэг зэмийг устгах, ариутган халдваргүйжүүлэх, нөгөө талаас төл мал хүлээж авах бэлтгэлийг хийж хэрэгжүүлж байна. За мөн Баяндур сумаас Эрдэнэт хотын хүнсний болон мах махан бүтээгдэхүүний дэлгүүрүүдээр өвөл давхааргүй мууцсан мал амуулж, татаж хэлбрээр худалдаанд гаргасан байхаас сэргийлэн за хяналт шалгалтыг зохион байгуулж байна. Орхон аймгийн ардчилсан намын дотоод сонгуульд буюу эргэлтийн сонгуульд нэр дэвшигчид өнөөдөр төр өмнөлхөө гарт авлаа. Орхон аймгийн ардчилсан намын хорооны 33 суудалд 62 нэр дэвшигч, мөн сумын намын хорооны 6 суудалд 7 нэр дэвшигч, багийн үүрийн даргын 5 суудалд 9 нэр дэвшигч бүртгүүллээ. Орхон аймгийн ардчилсан намын дотоод сонгуульд буюу эргэлтийн сонгуульд нэр дэвшигчид өнөөдөр төр өнөмлөхийг гарт авлаа. Орхон аймгийн ардчилсан намын хорооны 33 суудалд 62 нэр дэвшигч, сумын намын хорооны 6 суудалд 7 нэр дэвшигч, багийн өөрийн даргын 5 суудалд 9 нэр дэвшигч бүртгүүллээ. Хамгийн сүүлд 2010 онд Орхон аймагт дотоод эргэлтийн сонгууль явагдаж байсан бол намын дотоод шинжилгээний хүрээнд энэ жилээс эхлэн жил бүр зохион байгуулж байна. Эргэлтийн сонгууль явуулнаар намын жирийн гишүүд удирдах албан тушаалтнуудын харилцаа холбоо сайжрах давуу талтай гэдгийг Орхон аймгийн ардчилсан намын дэд дарга онцолж байлаа. Хамгийн гол нь бол аймгийн намын хороо, шат шатны намын хороонд орсон хүмүүс одоо зарим нэгэн үйл ажиллагаад доголдоо намынхаа үйл ажиллагаад одоо идэвхтэй сайн оролцдог. Энэ бүхнийг бол намын удирдах байгууллага бол оноогоор дүгнж байгаа. Энэ оноогоор үндэслээд эргэлтэнд оруулаад мэдээж одоо дахиад өрсөлдөх эрх нь байж байгаа. Ийм л онцлогтой сонгуулийн онцлог бол. Орхон аймгийн намын хороо, сум, багийн өөрийн үйл ажиллагааг тодорхой онооны системээр үнэлдэг. Энэ системээр хамгийн бага оноо авсан намын өөрийн үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилгоор бага онотой өрүүдэд дотоод эргэлтийн сонгуулийг зохион байгуулж байна. За баярлалаа. Би Уртгулгийн аймгийн намын хорооны гишүүнд нэр дэвшиж байна. Ардчилсан намын үндсэн дүрмийн хүрээнд дүрмийн заасны дагуу өргэлтийн сонгуулийг автоматын сонгууль жил бүхэн сонгуулийн жилээс бусад жилүүдэд зохион байгуулахар заасан байдаг. Энэ дүрмэн заасны хүрээнд аймгийн намын хороо, сумын намын хороо, зарим өөрийн дарга нар дээр бүхэн сонгуулийн юу дотоод сонгуулийн ажиллагаа явагдав. За энэ дээр энэ сонгуульд одоо би бас өөрийн амьдарч байгаа хөрөн болог багта аймгийн намын хороонд ингээд нэр дэвшиж байна. За манай нам бол одоо шинжлэгснээсээ хойш ерөнхийдөө мэдээллийг бол цахим эдвэр шилжүүлсэн. Дээрээс нь арсан намын одоогийн боллоос баримтлаж байгаа бодлого бол хариуцлагатай. Гишүүдээ бол ер нь хариуцлага тооцдог. Тэр зарчим дээр бол нэлээ одоо бас ажил хэрэгч явж байгаа гэж бодож байна. За энэ оны буюу 18 он гарсаар намын хорооны гишүүдийн одоо артацыг явуулж байна. Миний бий болохоор арсан намд 2000 оноос хойш одоо 18 жил арсан намда журмынхаа нөхдөд хамтран шатны сонгуульд оролцсоор ирсэн. За миний бий одоо Орхон аймгийн ардчилсан намын хороонд Шандугаас нэр дэвшгээр бүртгүүлээд үнэлгээ аваад байна. Ардчилсан намын дүрмийн өөрчлөлтөөр үндэсний бодлогын зөвлөлийг үндэсний бодлогын хороо болох өргөтгөн 410 хүний бүрэлдэхүүнтэйгээр зохион байгуулсан. Жил бүр үндэсний бодлогын хорооны гишүүдийн 3/1 эргэлт явуулах журамтай 2018 оны ротац 76 тойргийн 123 мандатад 143 хүн өрсөлдөхөөр болсон. Орхон аймгаас ардчилсан намын үндэсний бодлогын хорооны 3 суудалд Дорилгийн Өсөх Баяр, Цэвцвэний Хойдов, Дэлгэр Сайхны Батод, Дашбалжирийн Улам Дэлгэр нар өрсөлдөж байна. Ардчилсан намын дотоод сонгуул энэ сарын 25-ны өдөр болох юм. Мэнд цэцэн өрхийн эрүүл мэндийн төв нь 2014 онд ашиглалтанд орж, за шинэ байранд нүүж орон үйл ажиллагаагаа эхлүүлсэн. За гэсэн ч тоног төхөөрөмж дутагдталтай, за тодруулбал эрүүл мэндийн сургалт сурчлагаа явуулах, сургалтын танхимын тогтчилт хангалтгүй улмаас, за сургалтын үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй байдаг байжээ. За тэгвэл энэхүү асуудлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, за Батбилэг шийдэж өгсөн байна. Мэндэтцэн өрхийн эрүүл мэндийн төв нь уур хажаа оюутад цогоод 3 багийн 1600 орчим иргэдэд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлдэг. Мөн өдөртөө 200, сардаа 5000 гаруй иргэн үйлчлүүлдэг. Тухайн эрүүл мэндийн төвийн барилга нь 2014 онд ашиглалтанд орж шинэ байранд үйл ажиллагаа явуулж байгаа хідэж багаж тоног төхөөрөмжийн тал дээр учир дутагдaltaй зүйлс байдаг байна. Тодорхойлбол эрүүл мэндийн сургалт сурчлагаа явуулах сургалтын тахмит тогтчилт хангалтгүй улмаас сургалтын үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй байжээ. Энэ асуудлаа уур хажаа багаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаанд цогцолцсон төлөөлөгч Батбилэг
мэд тавч шийдвэрлэх өгөх хүсэлтийг хүргүүлсэн байна. Хүсэлтийн дагуу төлөөлөгч тэргүүлэгч Батүлэг Мэндэтцэн өрхийн эрүүл мэндийн төвийн сургалтын үүрэг тохиолдоход оролцсон ширээ сандал зэрэг зүйлсийг хуваасаа хөрөнгө гарган авч өгсөн байна. Эдгээр зүйлсийг хүлээн авч сургалтын тахим чиглэлийнхэн дагуу үйл ажиллагаа явуулах боломжтой болж байна. Манай Мэндэтцэн өрхийн эрүүл мэндийн төвөөс аймгийн иргэдийн төлөөлөх хурлын төлөөлөгчөөр уурхайчин байгаас сонгогдсон Дээ Батүлэг төлөөлөгчтэй бид нар одоо зарим нэг тулгунтсан асуудлаа бас тайлбарлаж танилцуулж ирсэн. Жишээ нь манай өрхийн эмнэлэгч одоо 16,500 хүнд үйлчлдэг. Бас Урхан аймгийн одоо Оюут уурхайчин Согоот гэдэг ийм 3 багийн иргэдэд үйлчлдэг байгаа. Тэгээд бид нарт одоо ийм сайхан шинэ орон сууцнд ороод бас бааж тоног төхөөрөмж эмнэлгийн дотор тавилга энтэр гих мэтлэнгийн зөвлөд бас тухайн үед дутагдaltaй байсан. Тэгээд төлөөлөгчтөө одоо сургалтын өрөөг тогтоож өгөөч ээ гэж хүсэлт гаргасан. Тэрний дагуу манад одоо ингээд сургалтын өрөөг маань сайхан тогтоож өгсөн. Маш сайхан тоглог болсон. Бааж тоног төхөөрөмж одоо сургалт явуулахад бэлэн болсон. Тийм учраас аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Батүлэг гишүүн төлөөлөгчтэй одоо иргэдийнхаа зүгээс болон тус өрхийн эмнэлэгт хамт олонныхаа төлөөнөөс мөн өөрийнхөө зүгээс маш их баярласнаа илэрхийлэх байна. Уг сургалтын танхим нь 30 хүний судалтаа бөгөөд иргэдэд мэдээлэл өгөх проектор, компьютер зэрэг зүйлсээр тоногдогцсон. Сарда тус сургалтын төвд 4-12 сургалт явагдаж, за үүнд жирэмсэн хүүхэд эрсдэлт бүлгийн иргэд хамрагдсан зөвлөгөө мэдээлэл авдаг байна. Тодорхойлбол ээжийн клуб, жирэмсэн эмэгтэйчүүдийн нөхөрлөл, халдвар төвчөнд тусах магадлалтай эрсдэлт бүлгийн иргэдийг хамруулсан сургалт үлгүй явагддаг. Мөн сарда тус эмнэлэгт жирэмсний хяналтанд 320-350 их байдаг учраас 7 хоногт 2 удаа сургалт зохион байгуулдаг байна. Сургалт явуулах нөхцөл боломжоор хангаж танхимыг тохируулж өгсөн за Батүлэг төлөөлөгчд талархаж байгаагаа тус эмнэлгийн илэрхийлж байлаа. Мөн тус эмнэлгийн багаж хэрэгсэл орчин үеийн норм стандартын дагуу бүрэн шинжлэгдсэн бөгөөд 96% хангалттай байгааг хэлж байна. Бирс Капитал банк бус санхүүгийн байгууллага нь өргөө кинотеатрт за шин салбараа нээсэн байна. Бизнес мэдээг хүлээ авч үзнэ үү. Хоёр мөнгөсөн бичил санхүүгийн зах зээлд үйл ажиллагаа явуулахар үүсгэн байгуулагдаж байсан Бичил Глобус Групп нь 2015 оноос эхлэн ард иргэдэд үйл ажиллагаагаа улам бүр ордуулах зорилго тавьж орон нутгийн зах зээлд бичил санхүүгийн үйлчилгээ бүргэж эхэлсэн. Тэгвэл өнөөдөр Бирс Файнанс банк бус санхүүгийн байгууллагын 2 дахь салбар Орхон аймагт нэгдэж байна. Тус салбар Эрдэнэ Төргөө кинотеатрын 1-р давхарт байрлаж байгаа бөгөөд за Эрдэнэ хотын хэрэглэгчдэд илүү ордон чанартай үйлчилгээг хүргэх гэж байна. Тус банк бус санхүүгийн байгууллагын жилдвэрлэх үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудаас түргэн шуурхай найдвартай үйлчилгээгээр ялгарна. Мөн орлого нотлох тодорхойлох шаардлагагүй байдг нь илүү өргөн боломжийг үйлчлүүлэгч болоод хэрэглэгчдэд олгодог нь давуу тал нь юм. За нийт ингээд эрдэмтчүүдээ энэ өдрийн мэндийг дэвшүүлээд Бирс Финанс банк бус санхүүгийн байгууллагын одоо 2 дахь салбарын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанд ингээд нийт хүрэлцээс эрдэнчүүдээ цаашдаа бас энэ үйлчлэгийг авах нийт эрдэнчүүдээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Манай байгууллагын онцлог давуу тал гэх юм бол бид бол бус банк улс санхүүгийн байгууллага энэ үйлчлэгийг үзүүлж байгаа байгууллагуудаас ганц гол ялгарх онцлог нь бид нар хурдан шуурхай. Дээр нь бид бол үнэхээр хүний хэрэгцээ шаардлага нийцсэн тэр үйлчлэгийг хэрэгтэй цагт нь хэрэгтэй газар нь хэрэгцээт хэмжээгээр нь олгож чадах юм давуу талтай одоо ийм залуучууд өнөөдөр энэ үйлчлэгийг үзүүлээд энэ санхүүгийн бизнес маань өөрөө үйлчлэгээ юм. Тэгэхээр энэ үйлчлэгийг бол үнэхээр үзүүлэхэд бид бол боловсон хүчний хувьд техник технологийн хувьд ингээд чадамжууд бэлэн болсон байна. Энэ үйлчлэгийг одоо та бүхэндээ ингээд хүргэхэд бид нар бас таатай байна. За манайх бүтээгдэхүүний хувьд машин болон үйлчлэг процессын зэйлэг түргэн шуурхай олгож байгаа. Бусад банкудаас давуу чанарх юм бол түргэн шуурхай орлого нотлохыг олон төрлийн баримт шаардахгүйгээр зөвл гаргаж байгаа. Анын манай бус банкудаас илүү давуу чанар олж байгаа. За манайх зээл олоход бол хайлтгч маань материалын бүрэн гүйцэд авчсан тохиолдолд манайх зээлийн шийдвэр бол 30% дотор шийдвэрлж байгаа. Энэ үүрээ давуу талтай байгаа. Барьцаа өрөнгөнд хангалттай байгаа тохиолдолд манайх хязгааргүй зээл гаргаж байгаа.
Бирс Файнанс банк бол санхүүгийн байгууллагаас санхүүгийн үйлчилгээ авахд орлого тодорхойлох шаардлагагүй, үл хөдлөхөд олон төрлийн бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй зэрэг нь таны цаг хугацааг хэмнэхээс гадна төвөг уцуулах юм. Мөн зээлийн шимтгэл хураамж авдаггүй, зээлийг хүсэлдэг маш хурдан хугацаанд буюу 25 минутанд шийдвэрлэдэг байгууллага гэдгээрээ ялгарах тав талтай. Эрдэнэ хотын иргэд та бүхэн Эрдэнэ дүүргийн кино театрын нэг давхарт байрлах Бирс Файнанс банк бол санхүүгийн байгууллагын салбраас зээл санхүүтэй холбоотой бүх төрлийн үйлчилгээг авах боломжтой. Энэ өдөр болсон үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөнөрөйтэйгээр оргилцаг мэдээллийн хөтөлбөр хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээг хүлээвч үзнү. Баяртай.